Өөрчлөгдсөн. Найзууд нь Эдигийн гэрт цугларчээ. Ямар хэрэгээр цугларсан юм бол? Энийг хардаа. Чи юу вэ? Энэ бол өөрчлөлтийн төхөөрөмж. Өөрчлөлтийн төхөөрөмж юу? Тэр чи юу юм? Ухаантай Эди миний бие та нарт тайлбарлаж өгье. За, битгий гахаарай. Энэ төхөөрөмжөндөө хичээний зураг болон чулуу хийгээд төхөөрөмжийн ажлууд нөгөөдөг чинь бичээн болно гэсэн үг. Чулуу бичээн болно гэдэг чинь би лав итгэхгүй юм байна. За яах вэ? Сайн харж бай да. За. Хараарай. За та харж байгаарай. Нэрэ чулуу бичээн олчихлоо штэ. Тэр би аргагүй л ухаантай байгаа зүтэй. Хөөе, Крон. Крам. Бичээнэс чулуу байна. Тэгнийч мэдээд байсан юм аа. Ингэх ёсгүй дээ. Хараа, одоо инээхэ байлаа. За. Эди, бид нар явлаа. За. Баярлалаа. Сайн сууж байгаа Баяртай. Бүгдээрээ баяртай. Найзууд нь бүгд явчихлаа. Яагаад бүтлгүүдчих вэ? За яах вэ? Харж л байгаарай. Эди шүнжин өөрчлөлтийн төхөөрөмжөө заслаа. Болчихлоо. За. Амттай байна. Болчихлоо. Хурд найзуудтай хэлнэ. Байд. Бүтэхгүй гэж мэдээд байсан юм аа. Ороо өчигдөр намайг шааж инээгээд байлуу. Тэр параратай хамт авахулсан зураг байна. Тэгдэг хэрэгэ. За. Төхөөрөмжөндөө парарагийн зургийг хийгээд Хари. Мундаг юм аа. Эди өөрчлөгдөөд поророо болчихлоо. Ингээд параараа болцоод найзуудаа зовоох юм бол яаж чандаж байна? Параараа чи яриачтэй. Тэгвэл найзууд параараа дуурлахын тодорхой. Гайда. Параараа үзүүлээд өгнө. Ямар гоё юм бэ? Найзуудаа. Парара. Сайн уу? Хоолой чинь яг Эди шиг сонсогдоод байсан. Тийм үү? Ханаа төрчихсөн болохоор тэгэж байгаа юм байлгүй? Гэхдээ чи гэртээ ном уншиж гин гэсэн штэ. Намаа уншаад дуусчихсан. Парара наад чи юу вэ? Сүүлдээ болчихсон байж штэ. Өгцөнд маань юм наалцгаж гэртээ очиод авахаас. Гэхдээ та нар юу хийж байсан юм? Савлуур дээр суух гэж хүлээж ирсэн. Савлуур гинэ. Би ч гэсэн хамт сууя л да. За, хойноосоо жагсаарай. Тийм ээ. Одоо л цаг нь. Одоо миний хэлж үзтээ. Би хэллээ. Парара дараалалаар байл та. Тийм юм гэж хаана байсан юм? Миний дур за. Одоо поророо болж өөрчлөгдсөн Эди савлуур дээр сууж байна. Ваа! Өгчлөлтэй байна шүү. Парара хизээ болтол чи ганцаараа суух гэсэн бэ? Би дахиад жаахан суумаар байна. Би өөрийгөө дураар л байна. Арай гэрээ юм чи арай дэндээ юм аа. Найзуудаа. Поророо. Наашра. Загас орж байсан юм уу? Тийм ээ.
Пуби зүгээр үү? Хараараа чи Хата бүгдээрээ хараараа дуурлана биз? Стодгүй юм аа. Найзуудаа. Яг энүүд жинхэнэ Пороро гарч ирж байна. Пороро. Яасан бэ? Яагаад ингэж байгаа? Үнэхээр мэдэхгүй байгаа мó? Юу гэсэн үг юм? Бүгд очрлоо тоглож байхад чи ганцаараа л савлуур дээр тоглоод байсан биз дээ. Харин чи түрүү арай л дэндүү байсан. Би тэгсэн гэж үдэ. Чамаас бодоод Пуби унаад бидчихсэн штэ. Хараа дэндүүлсэн шүү Пороро. Би тэрээгүй. Одоо бүр худлаа хийж байгаа биз дээ. Одооноос чамтай дахиж тоглохгүй явцгаая. Явъя. Найзуудаа. Амжилттай боллоо. Ашгүй дээ. Гэхдээ миний би сонирн болоод байх юм. Хурдан гэртээ ярихгүй болохгүй. Юу болоод байгаа юм бол доо? Юу ээ чинь? Хурдан хари. Хурд. Юу болоод байна? Дагаж явдаг хэрэгэ. Яг баригдах шахлаа шүү. Энд ээ шүү дээ. Намайг Пороро болоод тэд нарыг зовоосон гэж төсөөлөгчгүйц. Эди өөрчлөлтийн төхөөрөмжөө ашиглаж би болж хөөрчлөгдсөн юм байна. Пороро тийм болохоор ийм ухаантай намайг оролдож болохгүй байсан юм шүү дээ. Ийм учиртай байсан бивэ? Болж байна. Би зүгээр чадуулна гэж байхгүй шүү. Хэмбэ? Химбэ? Сайн уу? Пороро юу болов? Би сая Тунтуных руу очсон чинь чамайг дуудаад өгөөч гээд. Тунтун уу? Тийм ээ. Чухал юм нэвдэрчгээд чамайг үзээд өгөөч гэж байна лээ л дээ. Тийм үү? За, би төрүүлээд явлаа шүү. За, баяртай. Яа, ингэж айх гэж Пороро мэдчихсэн байх л гэж бодлоо шүү. Нэрээ, Тунтун намайг дуудсан гэлүү. Хурдан очихоос. Эди Поророгийн хэлснээр Тунтуны гэрлүү явлаа. Сайн бай. Би чамайг дуудаагүй дээ. Тэгвэл Пороро худлаа хэлсэн гэсэн үг үү? Пороро, чамайг да. Юу? Яасан бол доо? Найзуудаа, сайн уу? Эди. Энэ удаа Пороро Эди болж хувирчээ. Эди, чиний алхаажин жаахан сонирн болж өгчээ. Тийм үү? Хоолоо арай хэтрүүлээд идчихсэн юм шиг байна уу? Гэхдээ хоолойч ягаад ч юм Пороро шиг сонсогдоод байх юм? Хоолоо өвдчихсэн юм шиг байна. Тийм үү? Болгоомжтой байл та. Болцглаа. За та би ч гэсэн Эди шиг хамт сууж байгаад гинт өсөж байна. Тэгвэл эхлээд үзгөө. Бац, чи хэмбэ? Чи Пороро үсттэй. Яна. Одоо яах вэ? Пороро, чи юм уу? Пороро гинэ. Юу надад байна? Тэр хоромж амтныг бариад ав. Зүгтгаас. Нааша зогс гэж байна. Бүгдээ ч шогооч. Эди сэлж чадахгүй юм чинь араас дагаж чадахгүй. Энэ хоромж амтыг хайчих. Тусаараа. Чи бодоод хурцсан чинь сэлж чадахгүй байна. Эди болж хувирсан Пороро өмнөгшгөө сэлж чадхаа болжээ. Яна, ингэж байгаад бүр баларх нэ. Гэхдээ би бас сэлж чадахгүй штэ. Би тусалнаа. Авраарай. Би аври. Амьд гарлаа шүү.
амьд гарлаа. Ашгүй дээ. Эди болж хувирсан байсан боророо дахин хэвэндээ оржээ. Байсан байна штэ. Та хоёр ер нь юу болоод байгаа юм бэ? Тэгэхээр байна штэ. Өнөө өглөө та нарыг шогж зовоосон хүн бол Порора биш би байсан юм аа. Өчигдөр Порора намайг шоолж инээгээдсэн болохоор хариу барих гээд. Тэгвэл тэр хуурамч Эди бас юу вэ? Тэр нь би байсан юм аа. Би ч гэсэн Эдид хариу барих гээд. Порора намайг уучлаарай. Би арай дэндүүлчихсэн биз дээ. Үгүй дээ Эди. Чамайг шоолсонд уучлаарай. Та хоёр эвдэрсэн бол ашгүй дээ. Тийм шүү. Поророо Эди цааш та энэ зураг шиг эвтэй найртай байгаарай. Рудигийн хүсэл. Эди бирлээ. Би ухаантай гуйгад. Эди юу хийгээд байгаа юм? Эди юу хийгээд Амар өвдөж байна. яасан бэ? Чамтай мөргөлчихсөн юм чинь өвдөлгүй яах юм? Өвдөж байна гинэ. Яагаад? Өвдөх гэж юу? Гэхдээ өвдөх гэж юу юм бэ? Тэр үү? Толгой булдруутахыг хэлж байгаамаа. Толгой булдруутахыг өвдөх гэж нэрлэдэг юм байна. Гэхдээ ямар хэрэгээр ирсэн юм? Пүүбигийн рүү явна гэж тохироо бидтэй. Тийм штэ. За, явцгаая. Яасан бэ? Дараад найтаж байна. Найтах гинэ. Ачи. Би яагаад найтахгүй байгаа юм болоо? Яагаад гэвэл тэр нь Даарна гэж яадаг юм? яаж тайлбарлах вэ вэз? Тийм. Наадах чинь оройтлоо аль хурд яв. Эди. Пүүби сайн уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Тавтай морил. Эднэрийг ч гэсэн юм чин хоол аваад ирий. Эди, энийг аваарай. Амттай харагдаж байна шүү. Алуу? Үнэхээр амттай юм аа. Амттай гинэ. Болохгүй. Сэрүү татам. Тийм байна. Тэгвэл энэ ч гэсэн болохгүй. Сайхан хадлаа. Би ч гэсэн идэж үзмээр л байна. Өдрийн хоолойж идчихлээ. Одоо усан цэлгээр явах уу? Тэнгий явцгаая. Усанд сэлнэ гинэ. Поророо болон түүний найзууд усан цэлхээр далайн эрэг дээр ирлээ. Наша. Я. Бомбог байна. Үди. Бомбоо шидчих. За, шидлээ. Сонирхолтой байгаа байх та. Би ч гэсэн найзуудтайгаа сэлмээр л байна. Руди. Юу хийж байгаа? Юу ч биш ээ. Нар аль эдийнэ жаргацгаж одоо буццгаах уу? Тэгээ. Руди хурдлаарай. Эди, Руди хоёр гэртээ буцаж ирлээ. Йой, найр хурч байна. Нойр гинэ, нойр хүрнэ гэж яадаг юм? Унтмаар байна гэсэн үг байхгүй юу? Унтха яагаад унтдаг юм? Зүүдэлхийн тулд унтдаг байхгүй юу? Зүүд гинэ. Зүүд гэж юу юм бэ?
Чи угаасаа робот болохоор унтаж чадахгүй. Бас зүүдэлж чадахгүй. Би унтч чадахгүй, зүүдэлж чадахгүй гинэ. Тийм ээ. Нойр хүрээд байна. Би унтлаа шүү. За сайхан амраарай. Яагаад байсан бэлээ байж? Энэ биш юм байх та. Надад яагаад хийж чадахгүй юм ийм их байдгийн болоо. Би ч гэсэн найзууд шигээ болмоор байна. Руди! Одоо болтол унтсаар байгаа мó? Сэржгсэн үү? Эди Зүгээр үү? амар өвдөж чинь. Би сая өвдөж байна гэсэн үү? Руди, яасан бэ? Энэ би юм уу? Толгой болдруудчихсан байна. Нэрээ болдруудчихаж. Хөөх, Руди бусад найз нартайгаа адилхан болчихж. Юу яриад байгаа юм бэ? Хүсэл минь биелсэн юм шиг байна. Ямар гоё юм бэ? Би өөрчлөгдөж. Яа. Өвдөж байна. Үнэхээр найзуудтайгаа адилхан болчихж. Юун зүүчиг юм яриад байгаа юм бэ? Чи угаасаа л ийм байсан штэ. Зүүдгинэ. Хараа би зүүдлээд байгаа юм биш үсттэй. За яасан байсан ч яах вэ? Өөрчлөгдсөн. Ийм сайхан байхад. Ачуу. Би найдаж байна. Зүгээр найдаж байхад юунд нь тэгж их гайхав? Юу ч бишээ. Явцгаая. Сайн уу? Руди, яагаад наана зогсоод байгаа юм бэ? Энд суул да. Юу би ч гэсэн үү? Мэдээж дээ. Чи байнга эдийг ажид суудаг байсан штэ. Нэрээ тий. Тэгдэг байсан штэ. Мартчихсан байна. Хөө, ямар их идэх юм бэ? Сайн дээрээ. Би идэж болж байна. Ямар амттай юм бэ? Одоо тэгвэл За одоо энийг иднэ. Хөөх, энэ ч гэсэн үнэхээр амттай юм аа. Өөр юм ч гэсэн идэж үздэг эргээ. Хөөх, энэ ч гэсэн амттай юм аа. Сайхан юм аа. Сайхан хооллоо. Яагаад ингэж байгаа юм болоо? харин тий. Яна би бүгдийг идчихэж дэндүү өлсөн байж. Зүгээрээ. Одоо бүгдээрээ усан цэлгээр явах уу? Явцгаая. Усан цэлнэг инэ. Бороо болон Эди Руди нар усан цэлхээр далайн эрэг дээр ирлээ. Эди, Руди, хурд ороод ир. За, одоохоо явцгаая. Руди, яагаад орж ирэхгүй байгаа юм бэ? Жаахан дасгал хийгээд хий. 1 2 жаахан байж байгаад орно. Хурд ороод ирээ. Би тэгвэл явж л байхаас. Би усан цэлж болохгүй юмсан. Палрах шахлаа шүү. Энэ яаж хавэ? Би зэлж чадахгүй штэ. Амраарай. Яасан бэ? Зайв хэд гараад байна? Одоо яах вэ? Эди. Амраарай. Эди, би чамайг аварна. Эди усанд живж эхэллээ. Эди. Би чамайг аварна. Руди Эдиг аврахын тулд бүх хүчээ дайчлан сэллээ. Эди. Руди, ухаараа. зүгээр үү Руди? Эди яасан? Би энд байна, Руди. Зүгээр үү, Эди? Тийм ээ, намайг аварсанд үнэхээр их баярлалаа. Би чамайг
баларлаа л гэж бодоод. Битгий уйдаа Руди. Одоо зүгээрээ. Нулимс. Би уйлж чадчихгүй юм уу? Одоо буцацгаая. Руди, сайхан амраарай. Сайхан амраарай. Хүүтэн байна. Энийг дарах гэдэг юм байна шүү дээ. Өнөөдөр үнэхээр хөвгөлтэй байлаа. Үнэхээр аз жаргалтай өдөр байна. Руди, Эди. Дахиад урдны хэвэндээ орчих юм. сайн уу? Эди, өчигдөр усанд живсэн шүү дээ. Би чинь яаж байна? Зүгээр үү? Юу яриад байгаа юм бэ? Би өчигдөр чинь гэртэл байсан шүү дээ. Тийм үү? Яасан бэ? Зүгээр дээ. Би зүүдэлсэн юм шиг байна. Чи робот байж яаж зүүдэлж чадах юм? Харин хэлдэ. Найзуудтайгаа уулзна гэсэн шүү дээ. Явцгаая. Хөөе, хамт явъя. Гэхдээ үнэхээр зүүдэлсэн гэж юу? Харин Рудид зүүдэлсэн ч вэ үгүй ч вэ хамаагүй байжээ. Учир нь Рудигийн хүсэл биелсэн ажээ. Рупи зориулсан хоол. Рупи үлгэрийн ном уншиж байна. Ордонгоос хөөгдсөн гүнж замд гарахаар өдрийн хоолндоо хавч урахтай талах хийж иддэг юм уу? За, болчихлоо. Заавал ням ням ням. Хөөх, хамттай байна шүү. Гэхдээ хавч урахтай талхаа ихтүүлч гэж. Тийм, найзуудтай хувааж өгсөн дээр юм байна. Рупи найзуудтай хавчуурхтай талхаа хувааж өгөхөөр гэрээсээ гарлаа. Ийм л байх ёстой шүү дээ. Яаж вэ? Гоё гоё. Чамайг та. За яах вэ? Хүүхдүүдээ. Сайн уу? Сайн уу? Засан хүн хийжсэн юм уу? Ингээд наадах чи юу юм бэ? Энэ үү? Миний хийсэн хачиртай талах та нарт өгөх гээд аваад ирлээ. Хөө, хачиртай талах гинэ. Мэн баярлаа. Амттай харагдаж байна шүү. Би бусад найзуудтай бас өгөхөөр явлаа шүү. Сайн яваарай. Баярлаа. Эди. Ороод ирээ. Сайн уу, Рупи? Сайн уу? Юу хийж байгаа юм бэ? Сайн уу? Ямар хэрэгээр ирсэн юм? Энийг идэж үзээч гэдэл. Миний хийсэн хавчурхтай талах. Баярлалаа. Тэгвэл би явчихад иргээ. Баяртай. Рупи Эдид хавчуурхтай талхаа өгөөд Побид бас хавчуурхтай талхаа өгчээ. Мэдээж Хэрид бас хавчуурхтай талхаа өгсөн. Сайн яваарай. Сайн яваарай. Тэгээд Рупи шууд Петигийн гэрлүү явжээ. Пети. Рупи. Сайн уу? Энийг идээд үзтээ. Хөөх, амттай харагдчих. Петид хамгийн сүүлчийнхээ хавчурхтай талхаа өгөөд дууслаа. Тэгвэл чи гэр герт нь очиж найзуудтай тарааж өгсөн юм уу? Их хэцүү байсан байх та. Зүгээр дээ. Одоо гэртээ очиж амарчвал тэгэл болоо. За явлаа шүү. Юу баяртай.
Үнэхээр баяртай байна. Бүгдээрээ хамтдаа идэх гэж бодохоор сэтгэл үнэхээр хөөрч байна. Гэхдээ жаахан ядарч байна. Хөөх, хамттай юм аа. Аргагүй Рупигийн ясаа бол хамттай шүү. Рупи дахиад хийгээд өг гэж хэлэх үү? Одоо жаахан амраа да. Ядарч байна. Дахиад ном уншдаг ч юм билүү? Рупи! Рупи! Яасан бэ? Бидэнд хавчуурахтай талах дахиад жаахныг хийгээд өгч болох уу? Ахаад хавчуурахтай талах уу? Үнэхээр хамттай байсан шүү. Тэгээ да. Хоёр ширхэг бол яах вэ? Хамттай. Рупи. Сэн үү? Пороро Кром бас энд байсан юм уу? Тийм ээ. Рупигийн хавчуурахтай талахнаас дахиад идэх гээд ирсэн юм. Бид нар бас тэгээд ирсэн шүү дээ. Рупи дахиад хийж өгнө гэсэн шүү. Бид нарт ч бас хийгээд өгдөх үү? За. Илүү их материал бэлдэх хэрэгтэй байх нэ. Найзууд нь гуйсан учраас Рупи яалтчгүй дахиад хичээнгүй хавчрахтай талхаа хийжээ. Чарга унаад толгодын доошоо буугаад Хүүхдүүдээ. Дуусчихлаа. Амтлан идээрээ. ням. Хүүхдүүд бүгдээрээ сайн идэж байна шүү. Хамттай шүү. Үнэхээр амттай юм. Тийм ээ. Рупи. Хавчуурахтай талах үнэхээр амттай байлаа. Гэхдээ дахиад жоохон хийгээд өгч болох уу? Намайг дахиад хийгээч үү? Үнэхээр амттай байна. Анхудаа ийм амттай талх идэж байна. Ойлголоо. Турхлээгээрээ. Рупи яах чаргагүй дахин хавчрахтай талхаа хийж өгчээ. За, их идээрээ. Үнэхээр амттай байна. Би өрөөндөө очиод амарчээ. За, Амттай байна. Юма. Рупи. Хүй. Зүгээрээ. Одоо гэртээ очиод амарчих болно. Үнэхээр ядарчхаж. Рупи өдөржин хоол хийгээд маш их ядарчээ. Ингээд маргааш нь болжээ. Манайха өлсөхгүй байна уу? тийм шүү. Хоол идэх цаг болсон. Тийм юм шиг байна. Пуби эхлээд буулгаад өглөө. За, ойлголоо. Гинэт босгол чи яах болж байна? Уучлаарай. Гидсүүлсөд мартчихлаа. Рупиг дахиад хавчуурахтай талхаа хийгээд өглөхгүй. Тэгвэл Рупигийн гэр рүү очие. Хөөе, та нар Тэгье. одоо Рупигийн дочин гэж юу? Тийм ээ. Хавчуурахтай талхаа хийгээд өг гэж хэлнэ. Тийм шүү. Та нар өөрсдийгөө л бодох юм аа? Юу гэсэн үг юм? Рупи бидний төлөө амарч чадахгүй хавчуурахтай талах хийсэн. Рупиг ямар их ядарсан бол гэж бодож үзээгүй юу? Нэрээ өчигдөр Рупи их ядарсан харагдсан. Тэгвэл өнөөдөр бүгдээрээ Рупид хоол хийж өгвөл ямар вэ? Сайхан санаа байна. Тэгвэл өдрийн хоолны үе хүртэл тусдаа хоолоо бэлдээд Рупиг нь цуглая. Тэгээ. Поби Хэри хоёр загсаар хоол хийх гээд мөснөөс загасчилж байна. Загас сайн баригдахгүй байна. Харин тийм ээ. Хүй! Маш том юм шиг байна. Бэнца! Дуусчихлаа. Ямар байна Руди? Энэ юу вэ? Хараад мэдгүй байгаа мó? Рупитэй адилхан байна. Ямар байна? Дуртай байх ах та? Жаахан өөр юм шиг байна. Тэгвэл жаахан засчхал болно штэ. Жанжаа. Пороро Крон хоёр нарийн бов хийжээ. Сайхан өнөвдөж байна шүү. Үнэхээр сайхан. Тэгвэл нэг амтлах уу? Крак. Ойлголоо. Крон бас нэгийг идээд үз. Үнэхээр амттай байна. Рупи таалагдсан да. Крак. Болохгүй Крон.
Рубид өгөхөр бэлдсэн штэ. Тэгвэл хоёулаа дахиад нэгийг нэмээд идчихв. Яг нэгийг л идэн шүү. Пэти Рубид зориулан чигнэмэг хийв. Амттай хийх ёстой шүү. Жохон зөөрмөглээд ах чинь. Болохгүй шүү. Чигнэмгээ харах хэрэгтэй. Болцсон цаг болж, Пороро болон найзууд нь өөрсдийнхөө хийсэн хоолыг бариад Рубигийн гэрийн урд цугларлаа. Руби, та нар хүрээдрээ юу? Тэр нөгөө Бид нар бүгдээрээ чамд зориулж хоол бэлдсэн. Нэрээ юу? Алив хурдаараа тэр ямар хоол хийж ирснийг харах уу? Боби хэрэг хоёр ихлэд харуулах уу? Боби, тагийн нөдөө. За, Энийг би барьсан. Ямар вэ? Жаахан ч юм уу? уучлаарай загсны махаар хоол хийгээсэн боловч ийм ихнийг л барьсан. Тэгвэл ээдэ? Би бялуу хийж ирсэн. За. Рубигийн нүүрний хэлбэрээр хийсэн баггүй юу? Энэ Рубигийн нүүр гэж юу дээ? Адилхан мөрөөс алга. Анхандаа ижилхэн байсан юм аа. Та нар ямар хоол хийж ирсэн тэгвэл? Тэгвэл хараа крем хоёрын хоолыг харъя. Бид хоёр талах бэлдэж ирсэн л дээ. Нэг л талах уу? Уг нь бол их байсан юм аа. Гэхдээ яагаад энээс өөр юм байхгүй байгаа юм? Харин тэр амтын л үзэх гэж байгаад баг бүгдийг идчихлээ. Руби, намайг ч гэсэн уучлаарай. 100-нд хийж ягаад мартай дундчихснаас болоод бүгдийг түлчихсэн. Уучлаарай. Бид нар хоол сайн хийж чадахгүй болохоор л замбраагүй юм болчихлоо. Зүгээр дээ, хамаагүй. Энэ бүх зүйлийг миний төлөө хийсэн шүү дээ. Та нарт үнэхээр их баярлалаа. Ашгүй дээ. Өнгөрсөн хугацаанд баярлалаа. Үргэлж чиний хийсэн амттай хоолыг идээд хоол хийх ийм хэцүү гэж мэдсэнгүй. Уучлаарай. Зүгээр дээ. Хоол дутах юм шиг байна да. Би одоохон нэмээд хийгээд хий. За, яас төсli. Би ч бас Туслая. За, баярлалаа. Пороро болон найзууд нь Рубитэй хамт амттай хоол хийж идлээ.